ах, я сей штарм дарсы. Няхан зүгээр үү? Хүш. Няхан өвдөц юм уу? Үй, тийм биш тийм. Яга талуурч байгаа гинэ. А? Юу болсон юм няхан? Би нээж ин. За, алуу. Няхан халуурч байна шүү дээ. Оо, за алуу. Няхан том хүнжил юм уу? Ээжийнхээ дээлэг нөмөрөхгүй яасан бэ? Оо, за алуу. За, отохон ээж. Отохон галт үл итгэ за. Би хань мөрөдлөө гэж юу? Үгүй эгүй. Охин минь л байхад болох юм дэр. Харин халуун нэг нь яаж болох вэ? Яасан ч хэцүү юм бэ? Эхтэй хөөгдөхгүй л гэдэгтэй. Ерөөсөл өлөнгөө өгөөд үзье. Ээж нь гэс гараад ирээ заяа. Ээжтэй бас атер. Алуу. Энд нэг ашаа уучих. Гот. За, бүгдийн нэг амсаа гараад дэшвэ. За, сайн байна.
бүгдийг нь угаад тусгачих. Өө зөө. За. Эстэй сайх. За. Одоо зөв цагаар олон заа юм яах. Мэг хараарэ натан тогтлоо цорья на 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 Хэтэ миний хамаар яга хөтө болчихсон юм бэ? Ээж нь хөөдсөн байхгүй юу? Миний охин хол явчих гэдсэн. Аа тэгвэл хөөд бол хол явдаггүй юм уу ээж? Яг тийм. Хурдан ирдэг юм ээ ээж? Яг зөв. Хурд ирдэг байхгүй юу? Ээж нь цайг нь бэлдсэн байгаа. Миний охин цайгаа уугараа заяа. За ээж. Ээж нь жоохон дуу хийхэд. За ээж. За. Ташо. Миний охин гэрээсээ гарч болохгүй өнөөдөр заа юу? Гарах юм бол дахиад ээ олчихно. Тийм учраас бид өнөөдөр гараарай заа. За ээж. Даарах юм бол ээж хаа дээлэг нөмрөөд эсвэл хүнжилтэд ороод хэвтэй шүү заа. За. За. Бано. Сайн байна уу цахирлаа? Дулмай байна. Би танаас нэг чөлөө гоох гад охин маань өвдчихөөд өчтөр орой сандрагаад өнөөдөр тэгээ хаяа явж чаддгүй. Та нэг өдрийн чөлөө өгөөч. Тий, тий. Ойлголаа цахирлаа. Санаа тавьсан чинь баярлалаа. Харин тийм ээ. За за. Ястай их баярлалаа захирлаа. За, баярлалаа. Баяртай.
хурдан хүрээд илээ. Одоо тэгвэл аавыгаа ингэнэ.